ирсэн байна. За, бид нар ингээд Сүхбаатар дээр ирсэн. Тэгээд дөнгөж гарч ирээд, тэгээ манай Сүхбаатарын хөөрхөн хүү маань бид нарыг ингээд дагуулаа явж байна. Тэгээд одоо яг нэг Сүхбаатар нэрэмжит үндэсний лаборатори нэгдүгээр сургууль дээр ирсэн байна. Одоо тэгээд аймар мэдээд байсан манай кино. Ярьж байгаа юм уу? Угаасаа үзнэ штэ, үзнэ, үзэх нь ойлгомжтой гэж ангиудаар орч бараг яриулахгүй байлээ. Аа. Тэгээд аймар гоё. Хоёр ингээд зэрэгцээ зогсооч. Аа за, одоо хөөрхөн биш. Ганцаараа болохоор айгуу тийм сонин харагдсан юм. Ганцаардал. Үнчин шиг. Үнчин шиг. Тэгээд одоо эхний сургуулиудаар ямар ч явсан. Тэгээ одоо энэ бол хоёр дахь сургууль байгаа. Тэгээ одоо энэ сургуулиараа за 10 тараачаад дараагийн сургууль руу явна. За, нэгдүгээр сургуульд ороод ирсэн байна. За. Сэтгэл ямар байна? Гоё. Би тэдтэй хамт найрлагчтай нууцсан жаар баярлалаа гэсэн тий. Тэгээ эрэгтэй хүн байдаг гэж бодсон сайн найрлагчийг. Тэгээ найрлагч нь өөрөө ингэж явж ирэхээр итгэхгүй байх гэсэн. Тэгээ манай ингээд бид нарыг Сүхбаатарт ирэхээр ингээд гоё тосч аваад тусалж байгаа хүү. За, Ганучир маань ингээд бид хэдэд маш их гоё ингээд аймгаа төлөөлөөд аймгийнхаа оюутан залуу сурагчдаа төлөөлөөд ингээд бид хэдийг бас ингээд дагуулan явж байгаад баярлалаа. За, тэгээ айгуу мундаг хүү байна тий. Бид хэд ер нь гэхдээ дандаа нэг юм цаанаасаа нэг юм заяагдсан хүмүүстэй учирдаг тий. Аймар гоё сэтгэлтэй хүмүүстэй учраад байгаа шүү дээ бид. Харин тий. Бараг бидний төлөө хичээл сэтгэл гаргадаг. Тэгээ ер нь кинонод ингэж жүжигчтэйгээ ер нь бараг явдаггүй юм байна тий. Тэгээ бид хэд болохоор Үгүй бас жүжигчтэн олон жүжигчтэй ч жоохон их зантай матай гэж боддог гэсэн чинь ихгүй юм байна шүү дээ. Тэгээ бид хэд ингээд яг аймгийнхаа хүүхэд залуучууддаа зориод ирээд тэгээд бас гоё газар үзэн ингээ аялангаа ингээд явж байгаа. Дээрээс нөгөө хүүхдүүдийн сэтгэгдлийг сонсохоор тэгээд айгүй ер нь сэтгэл сонсох гоё өөрсдөө тэгээд тэрнээсээ кайф авдаг. Өмнөөс нь ингээ баярлцдаг. Тэр мэдрэмж бол айгүй гоё. Тэгээ үзэгч хүүхдүүдтэй ойроос яг уулзаад бас тэдний ингээд яг ямар мэдрэмж төрсөн те киногоо үзээд юу ойлгосон гэдгийг яг ингээд бид нар ингээд бичээд ингээд дурсгал болгоод энэ дурсамж болгоод үлдээж байгаа. Айгүй том юм. Хүүхдүүд нь яаж хүлээж авч байна? Хүүхдүүд нь аймар баярлж алга болгож. Ясаа хөөрхөн те. Амар тэгээд хөөрхөн байна гэл. Хөөрхөн байна гэл. Тийм морлоош гэл. Морлоош гэл. Морлоош их байна гэл. Манай морлоош их юм биш. Тэгээ ямар хөөрхөн жижигхэн сүнс вэ? За, одоо бид хэд жаахан шарга театр руугаа явна. Энэ хоёр ингээд л ялуураад ирэхтэй л идэх. Би нэг хоёр жоох хүүхдээ явж байгаа юм шиг л хэвчээ. Тийм харагдах байсан юм. Харагдах юм шиг. Тэр арай. Тэр алхаа. Тэр цаанаас алхаад ирдэ. За, ийм байж болохгүй охидуудаа жоохон эмэгтэйлэг байх хэрэгтэй. За, одоо эмэгтэйлэг алхаа зааж өгье. Би тэгэхдээ аймар өлсөж байна. Одоо ингэж байгаад жаахан шарга дээр очиж плед өгчөө. Тэгээд юм идье. Гяс юм идье гэхдээ. Хоол идэхийг хүртэл мартсан ингэ явж байгаа чинь аймар гоё байгаа байхгүй. Ажлаа бүр ингэ орцсон тийм ингэ явж байгаа байхгүй. Өөрөө ч бас ингэ хөжлөө гарчаа дандаа ингэ тийм ингэ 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 ингэж байх хэрэгтэй тийм үстэй. За, За, манай биш ирчлээ. Тэр бай бай. За, хаана ирсэн байна? За, бид нар хараа аймар хөөрхөн охин маань Сүхбаатарт ирсэн чинь бид нарыг ингэ бишгээр аймар алдартай газар гэсэн бүр аймар гоё газар биш гэдэг гэсэн. Тэгээ та нар бүгдээрээ ирэх юм бол заавал энэ дээр за Марал зоог гэх тийм. Тэгээд ингээд та хүрээд ирээч би танайх зориулаад ингээд өргөө дайлъя гэдэг аймар гоё ирсэн. Баярлалаа. Тэгээ манай морлоо шиг үздэг гэсэн. За, өөрийгөө танилцуулаарай. Улаан харж байгаа. Намайг ганц зэрэгтэй хүн зогссон. Тэгээд түр байж. За, баярлалаа. Манай жүжигчдийг ингээд халуун тархан өгсөн баярлалаа. Тэгээ очих хэрэгтэй л байсан юм байна. Тэгээд л уучраад уулзаал явж байна. Баярлж байна. Уйлаа. За, биш үү барьж чадна. Тэгээд гоё юм аа. Оо. За, тэгээд Сүхбаатарт ирсэн сэтгэгдэл ямар байна? Гоё. Үзсэнийхээ дараа гоё сэтгэлээ илэрхийлнэ. За, миний хувьд болохоор аймар гоё юм аа. Айгуу гоё сэлүүхэн байна. Манай Өмнөговтой адилхан. Тэгэл аймар гоё цэвэрхэн газар байсан. Айгуу цэвэрхэн. Нэг хог мог ингээл новшроод байхгүй. Тэгээ айгуу цэвэрхэн газар дээр айгуу хөөрхөн элэг хүүхдүүд юм байна. Бас ангиудаар орсон чинь мэдээл угаасаа үзэн штэ. Аймар гоё юм байж жүжигчин ирсэн юм уу гээл. Найруулагч ирсэн юм. Хоох ямар гоё ингээл аймар гоё хүлээж авч байсан. Тэгээ аймар сэтгэл өндөр. За. Байр майрнууд нь ч гэсэн айгуу гоё цэвэр. Ер нь л айгуу цэвэрхэн тийм тавилга газар байсан. За, тэгээ бид тэдтэй бас 10 тэг тэг мини синемагийн бид тэдтэй хамт ингээд ажилладаг байсан аймар production. Тэгээд нааш Сүхбаатарт ирээд одоо 4 сар л болж байна. Аймар production-ийнхаа юуг өмссөн байгаа юм шүү дээ, тий? Үргэлжлүүлээд бас манай 10 тэг тэг синема мини синемад маань кино маань бас гарнаа. Тэгээд Сүхбаатарын хүүхдүүд маань тий үзэж амжаагүй яах вэ гэл ингээд дунд говийн хүүхдүүд шиг тэгэхгүйн тулд бид хэд бас ингээд киногоо гаргаж байгаа шүү. Үлдээж байгаа шүү. Угаасаа нөгөө нэг ямар нэгэн байдлаар үзэх хүүхдүүд үлдэх байхгүй. дараагийн асуудлаар болоод ч юм уу шалгалт чивэл хичээл ном тий. Тэгэл найз нөхдөөр үзэж чадаагүй бол ерөөсөө санаа зовох хэрэггүй. Жүжигчин л байх болгоос манай одоо 10 тэг мини cinema гээд айгүй бүр зориултын гоё театр бид нар сая ороод үзсэн. Тэгээд VIP тий. Тэгээд яг гоё тийм гоё дэлгэцээр ингээ VIP өрөөнд үзнэ гэдэг чинь ялангуяа кино үзэж байгаа тэр мэдрэмжээ аймар сайн авдаг байхгүй юу? Мэдрэмж өндөртэй үзэж чадна гэсэн үг. Тийм учраас манай энэ театрт үзэх юм бол бүр илүү мэдрэмж Аймшгийн кино театрт үзвэл илүү. Тийм чанартай. Угаас аймшгийн кино театрт үзчихээд л тэр мэдрэмжийг авдаг байхгүй юу? Тэгэхээр илүү тултал чанартайгаар мэдэрч үзээрэй гэж хүсэж байна. Айгүй хөөрхөн газар билээ. Тэгэд манай үзэгчид дахин дахин үзээдсэн шүү дээ. Нэг үзсэн хүүхэд дахиж үзээд. Тийм. Тэд нар болохоор ийм нөгөө нэг үг ойлгодог юм билээ л дээ. Киног яг 3 удаа үзчихээд ойлгодог гэсэн зэ. Эхний эхлээд болохоор киног одоо мэдэрч үздэг. Хоёр дахьаас нь одоо нөгөө киноны ерөнхий утга агуулгыг нь ойлгоод гурав дахьаас нь бүрэн ойлгодог гэж байгаа байхгүй. Бүх ингээд энэ чинь юм учиртай байна гээд тэ ойлгоогүй зүйлээ бүрэн бүтэн гурав дахь үзэлтээс ойлгодог гэж байгаа байхгүй. Одоо киноны тэр план планыг гадарлын хүүхдүүд энэ ингээд байсан байна, энэ тэгсэн юм байна. Бүр нарийвчилж судалж үзэж байгаа байхгүй тий. Алдартай бершги. Яа. Халуунаараа. Хүнээр бершгийтэйг ямар удчихсан бэ? Ингээд тосноос нь ингээд харагдлаа. Баярлалаа. Ёстой янз. За бид хэд мини синема 10 тэг тэг дээр ирсэн байна. Сүхбаатар аймгийн одоогор бол гэхдээ засварын ажил маань яг бүрэн дуусаагүй учраас гэхдээ айгүй гоё байна тий. Яг ингээд зориултын театр ингээд байгуулагдсан байж тээ Сүхбаатарын баруун урцад маань. Тэгэхээр хүүхдүүд маань гоё чөлөө цагаа энд ингээд зөв боловсон өнгөрүүлэх боломжтой юм кофе шоп бас нэг тийм байна. Тий, попкорн ингээд юу юм уу маань ингээд эндээ ингээд зарагдана. Одоогор болохоор яг засварын ажилтай байгаа. Гэхдээ кино маань бол гарна. Кино маань танхимдаа бол хэвийн явагдаад гарна. Тийм. За тэгээд хальт гарах харуулах уу? За тий. Яг суудлын бол цөөхөн юм байна л даа. Тэг VIP зориулт биш үү? Аа. Илүү тухтай байх юм болов уу гэж бодлоо. Тийм тухтай. Тэгээд тасалбараа бас урьдчилж захиалж авбал илүү зүгээр. Яа. Тэг ингээл найзуудаараа яг ингээд суугаад хостой бол хосуудаараа ингээд суугаад тий. Аа. Айгүй боломжтой санагдлаа. Яг ингээд бүх юм нь ингээд Дуу дүрсэн ч гэсэндээ илүү чанартай гэсэн тийм. Тэгээд найзуудаараа хамт олноороо ангиараа энэ тэр захиалгаа урьдчилж өгөөд яг цагаа ингээд аваад тэгээ эндээ ингээд сургуулийн сүнс киногоо үзээд айдсыг мэдрээд гоё мэдрэмжийг аваарай. Мэдрэмж аваарай. Тийм. Ойр дөрөн тийм реакц мэдрэмж аваагүй бол манай киноноос авч болно шүү. Аа. Тэгээд энэ нэрээ гэтээ айгүй гоё юм байна. Цөөхөн хүнтэй байхсан маа ерөнхийдөө бол юу штэ айгүй гоё тав тухтай байдаг шүү дээ тий. Шуугилдаж оролцсон юм байхгүй. Тийм дандаа ийм суудлуудтай ингээд цөөхөн бараг VIP өрөө юм дөө. Тийм. Тийм болохоор илүү. Тэгээд бид нар Сүхбаатарын хүүхд залуучуудад зориулаад яг ингээд киногоо ингээд жаахан шарга театрт гаргаад үзэж амжаагүй хүүхдүүдэд зориулаад мини театртаа ингээд гаргаж байгаа шүү. Давхар гацуу гаргаж байгаа шүү. Тэгээд нөгөө киноны театр маань дүүрчихдэг энд ирээд ирэх үзэх боломжтой. Тийм, тэндээ болохоор ганцхан удаа гарах учраас зарим хүүхдүүд үзэж амжихгүй эсвэл дахиж үзье гэдэг хүүхдүүд байдаг шүү дээ. Тийм, нөгөө үзчихэд таалагдаад зарим найз бол ойлгоогүй ч юм. Зарим хэсгийг дахиж ойлгож үзэх гээд ухаж үзэх гээд ч юм уу тий. За тэгээд тийшлэг. Манай Анарт тэнд постер дээрээ юмаа бичээд байгаа. За эндээ ингээд exit гээд ингээд гарах байгаа. Ингээд коридор гоё юм байна тий. Яг ч юм нэг гоё халуун дулаан харамсалтай биз. Тийм яг цаанаас нэг гоё дулаан. Энд бараг хүүхдүүд ингээд цуглараад бараг явахгүй болохоор амьсгалтай. За энд ингээд аймар продакшн бүжгийн юм сургалт бас явагдах юм байлээ шүү. Тийм гэсэн. Бүжгийн сургалт явагдах гэж байгаа. Бид л хоёулаа нэ толон дээр очих. Hi. Hi. Нэрс ийм гоё том толитой нэ. Аа. За тэгээд яад чимдээ бас Сүхбаатартаа ирсэн чинь ингээд айгүй гоё халуун дотно хүмүүс маань татаж аваад хүлээж аваад ингээд бид хэд гоё аялаад бас явж байна. Сая гоё хамгийн алдартай Марал гэдэг бичгийн газар орж Тийм гоё биш гэж. Бүр ингээд аваад явчмаар санагдсан шүү дээ. Уудлаад аваад явчих гэж бодсон л доо. Тэгээд яраад ажил хийх байсан болохоор тэг гараад ирсэн. За тэгээд нэг гоё юм харуулах уу? Сайран үүл яа романтик юм аа. Аймар гоё харагдчих тий. Мөрөндөө ч юм уу. Бас ингээд очилчвал гоё юм байна. Та нар гоё санаа. Яагаад ч юм аймар гоё тухтай юм уур амьсгалтай юм байна. Тийм ээ. Энд суугаад ингээд юм умаа идээд ярилцаад кофе уугаа сууж болох юм байна. Тэгээд Сүхбаатарын хүүхд залуучууд ийм гоё газар нээгдэж байгаа юм байна шүү. Та нар маань энд ирж үйлчлүүлээрэй, киногоо ирж үзээрэй. Тэгээ кино үзсэн сэтгэлээ бас гоё оруулаарай. Бид нар ингээд тэрнээс чи гоё урам зориг авдаг байхгүй. Тэгээд манай сургуулийн сүнс пэйжийг манайхан Дагаарай. Тэгээ идэвхтэй байгаарай. Мэдээллүүд ерөнхийдөө бол орно. Дээрээс нь бид нар Оцон аймаг болгон дээр влогоо хийж байгаа. Тийм болохоор айгүй гоё сонирхолтой байх болно. За. За манай Анарт маань энд постоо ингээд янзалж байна. Ийм ажилтай байх та. Ийм ажилтай. Энэ араа ийм андаг мөн нана. За. За одоо постэр наах гэж байна. Мэргэжлийн одоо скотч тасалдаг байгаа. Гадаа энэ одоо Анууртын хоолой яваад байгаа. Гоё хоолой. Хоолой гоё юм. Үгүй, тэрийг харсан чинь син харцтай яг ийм хэрэгжүүлмээр санагдчихлаа. Тэр дээд талаараа. Гоё гоц. За, Очроо ямар байна ингээ киноныхонтойгоо хамт ингээ явсан чинь. Гоё юм. Кинонд айгүй хайртай юм шиг байгаа юм. Тэгээд цаашдаа бас дуулаачаар явах гэж байгаа гэсэн тий. Бас урлагийн ийм сонирхолтой ийм хүү байна. Дараа жил төгсөөд тэгээд чи СУИС-т ч юм уу шалгалт өгөх юм шүү дээ тий. Гоё нөгөө жүжигчтэй, найруулагчтай нэг Чи тэгээ дараа нь VIP асуулт асуухгүй тий. Тий. Кино яаж киногоо үзчихээд чи дараа нь энэ кинонд энэ хэсэг дээр яг яасан бэ гээд ингээд яг найруулагчаас нь жүжигчдээс нь энэ үед зураг авахад ямар чамд ямар хэцүү байсан уу яасан байсан ингээд асуух нь шүү дээ. Яг ингээд. За, бид хэд бодит хошин ангиудаараа яваад ирлээ. Тэгээд одоо театр дээр ирж байна. Аа. Гоё юм билээ. Ер нь бол театр аймар таалагдсан. Тэгээд аймар гоё хөөрхөн театртай гоё газар байна гэж бодож байна хувьдаа би. Аа, за. Тэгээд өнөөдөр зарим сургууль Яна хүүхдүүд маань ирсэн юм тэр та. Яасан хөөрхөн юм бэ? Одоо манай кино маань 3 цагаас хамгийн наад талын үзэрнэ. Тэгээ одоо цаг 2 дөнгөж өнгөрч байна. Чи хүүхдүүд маань нэг хөөрхөн ирээд суучиж. Театр руу орж үзээгүй байгаа одоо театр руу орж үзье. Аа. За. За ингээд театрт ороод ирлээ. Аа, энэ маань одоо 500-ны суудалтай гэсэн. Гэтэ айгүй гоё юм аа. Айгүй гоё тухтай харагдаж байна. За тэнд тайзан ингээд суудлууд нь байна. За ядарч гин үү? Өглөө өдөр гээд ингээд ангиудаараа ингээд яваад. Ядрахгүй нүү. Би ч үгүй ядардаггүй юм л. Гоё тайзтай юм би. Энэ дээр бүжиглэмээр санагдчихлаа. Нээ. Би дараа заавал дараагийн кинон дээрээ бүжигчтэйгээ авчираад энэ бүжиглэнэ. Нээ хөөрхөн хэцүү. За ингээд бид гурав яваад ирлээ. За ямар тач хүмүүсээ орж ирээд бас харуулъя. Түр. Bye bye. За сая эхний үзүүрээ гаргаад дууссан. Хүүхдүүд айгаад л гарлаа дөө. Ямар аймар юм бэ гээд. Гоё кино. Уус айж гарах ёстой. Та сүнсэн юм уу? Ямар өрөвдөлтэй юм бэ гэж. За яасан. 5 цагийн үзүүр гараад дуусчлаа. Үзүүр маань сая ингээд дууслаа. Тэгээд хүүхдүүд байгаа сая зураг харуулж байгаа. Одоо ингээд арай жоохон намжиж байна. Аа. За. Би сүнстэй зураг авчээ. Сүнстэй зураг даргалаа. Кино яасан? Ямар байсан? Гоё. Гоё байсан уу? За. Аймар их таалагдсан уу? Бас аймар их айсан. Аймар их айсан уу? Аа за. Сэтгэлдээ хэлээрэй хоёр дахь үзэж байгаа те Дундговьд үзээд Сүхбаатарт бас ингээ яг таарад үзтээ те. Ямар байна? Одоо зүгээр яг хөрөө утгаар Хөрөө утгаар нь ойлгож хоёр дахь үзээд ойлгож байгаа те. Манай найруулагч нь таныг хайгаад байна. Аа за сайн уу? Та нар сайн авах үзчихсэн үү? Сайн авах юм найруулагч шүү дээ. Түмэн байгаа шүү дээ. Та нөгөө морлоо шүү дээ. Тийм шүү дээ, морлоо шүү дээ. Охидын тулаан дууссан гэдэг нь мөн үү гэдэг. Аа. Аймар алдартай шүү дээ. Тийм ээ тийм. Тэгээ морлоо шиг айгуу сайн. Та нар морлоо үздэг юм уу? Аа за морлоо ордог YouTube хуудас дээр энэ влог орно шүү. Бүгдээрээ мэндчилээрэй. Гоё nice гоё. Хөөрхөн байна уу? Тийм, тэгээд сая хүүхдүүд үзээд л яг нөгөө өмнө хэлжсэн шүү дээ, хүүхэд их айд юм байна гэдэг. Ямар аймар кино байл гэдээсэн. Гоё кино баярлаа гэдэг. Эднээс асуудал аймар их гоё баярлаж. Тэгээ намайг киноны өмнө үг хэлдэг мөн үү гоё болоод шүү гэсэн. Кино эхлэхийн өмнө юу гэлээ? Энэ сүнсэн. Юу ээ? Энэ өсөд аймар. Чи нараа сайн чи. Яа. Чи яасан айсан уу? Сүнснээс нь айсан уу? Би үзээгүй шүү. А үзээгүй байгаа юу? Одоо үзээд л эгчийгээ харах нь шүү дээ, тий? За. Хөөрхөн юм аа. Саяны хүүхдийн царай нь ямар лэг? Аймар хөөрхөн. Би кино эхлэхийн өмнө ингэдэг байхгүй юу? Оо юу гэдэг лээ. За үзүүр эхлэхийн өмнө гар утасныхаа дууг хааж бусдад төвөг садаа бололгүй соёлтой үйлчлүүлнэ. Үзүүрийн дундуур гар утсаараа бичлэг хийхийг хатуу хориглоно. Өөрийн үнэтэй эзэлсэн албаас болгоомжлоорой баярлалаа гэдэг байхгүй юу? Тэгсэн шүү дээ. Морлоош анаа мөн шүү дээ, морлоош. Ингээд хөөрхөн танайхаар ингээд зүрх ингээд түг түг хийгээд. Оръё гэнэ энэ. Оо за, welcome. Нээлттэй. Тийм гоё өстэй. Тэгээд сая 2 сарын өмнө юм үзээгүй шиг. Хүүхд ичээгээд байгаа хоёр. Шири шири шири. Тэгэл бид нар хаач явсан ингээд ийм хөөрхөн ингээд фэнүүдтэй болчих юм тий. Тэгээд аймар хөөрхөн ингээд сэтгэл зүрхээрээ ингээд бид хэдийг зорин ирээд бүр ингээд Дундговь хүртэл ирчээд Сүхбаатар биднийг дайлаад тэр шигээр дайлаад энэ жаахан шарга театр маань бас ямар гоё юм бэ тий энэ тохиолдолд нь. Жоохон явж аялуулах уу? За ингээд дараагийн үзвэрийн хүүхдүүд маань ирсэн. Оо ийм гоё гадаа ёстой гоё байна. Үу тэр өнгө мөнгө нь ямар гоё юм бэ? Сара. За. А жаахан шарга театрын маань гадаа байна бид. Гоё том том театр байна. Бид нар ингээд аймагуудын ингээд театруудаар ингээд явсан чинь айгу гоё юм урлагийн юм мэдрэмж төрөөд байгаа. Цаанаасаа нэг тийм. Хайртай санагдаад одоо энэ хүүхдүүд байна, энэ хүүхдүүд байна. Энэ кино үзэж байгаа хүүхдүүд юм шиг байна. Аа. За бүгдээрээс let's go. За одоо яг одоо За орцгооё. За ингэж ороод билет хаанаас авах вэ эгч? Эгч билет авъя. Билет дуусч байгаа юу? Билет дууссан шүү дээ миний дүү. Ээ би үнэ ганц үзчихлээ эгч. 300 хүн зогсож үзэж байгаа шүү дээ. Оо тийм үү. Чи бүр одоо аав. Дахиж ирэхгүй юм эгч. Дахиж тэгээ жилийн дараа ирнэ. Жилийн дараа юу? Санах байх даа. Санана даа чи намайг санана. За залрав. Монголд орохоор ингэж харагддаг байгаа. Царам. Үү хүүхдүүд маань ингээл энд суугаал киногоо үзээл. Гайхалтай. Энэ яг юу вэ? За. Хай. Хай. За одоо ингээд 7 цагийн үзвэрийн хүүхдүүд маань бас гадаа ирсэн оочирлож байна. Би тэд ажиллаа хийлээ. Баяртай. Киногоо гарах гэж байна. Хүүхдүүд маань эхнээсээ ингээд суудлаа Яагаад вэ гэхээр ингээд байж байна. нөгөө хүн нэг л амьдрна гэж ярьдаг шүү дээ. Яг тэр хугацаанд зөвхөн одоо барилгачин ч юм уу, тогооч ч юм уу, цагдаа ч юм уу ганцхан мэргэжлийн мэдрэмжийг аваад явахыг хүсээгүй. А жүжигчин бол одоо тус бүрийн өөр өөр зохиол, өөр өөр ертөнцөд орж амьдарч чаддаг болов, өөр өөр мэдрэмжүүдийг авч чадах болов гэдэг үндслээр энэ мэргэжлийг сонгосон байгаа. За ингээд хүүхдүүд маань цугларсан байж шаа нартаа. Сэтгэлээ хуваалцаач. Шалгаад байж байна. Тэгээд аймар олон хүүхдүүд ирсэн, зарим нь дээшээ гарч байна. Тэгээд бас нөгөө нэг буудлагаартай яг адилхан заяа. Зүүрцэн. Тэгээд хүүхдүүд тэгээд зарим нь удаан үзмээр байна. Яах вэ ингээд буу юм. Тэгээд тэрийг хараад баярлаад байна. Баярлж байна. Аа яг хөөрхөн юм байна. Тэгээд хүүхдүүдээс тэгээд аймар цугларсан. Одоогоор ингээд танхим маань дүүрсэн байна. Аймар сурвалжлах шиг те. Би юу болоод байна вэ? За тэгээ. За ямар ч аа хаанаас авах вэ? Нараагаас асуух. За суугаарай бүгдээрээ суулт дээр суугаарай. Маш их Айгаад байна. Айх байх гэж бодож байна гэнэ. За найзуудаараа ирсэн юм байна. Баярлалаа. За нараагаас асууя. Хүүхдүүд маань ингээд аймар олоолаа цугларсан байж тээ. Одоо киногоо гаргах чинь сэтгэл хэр байна? Тэгээ ингээд Урагсаа чиний маш том Бас аймар гоё охидтой байна. Ингээд танхим маань хүртэл дүүрээд хүүхдүүд маань айгүй их ингээд хүлээлттэй үзэхлээр аа за манайхаа дараа уулзъя. Bye. Яа, хүүхдүүд маань хүлээлт бүр айгүй өндөр. Тэгээд танхим орч ирнэ энд ингээд оочирлоод айгүй хөөрхөн юм аа. Тэгсэн чинь бүр ингээд хайр хүргэнэ. Хүмүүс аймар сэтгэл өндөртэй үзэж байна. Бүр толгойд шал үзээд байна. Аймар баярлж байна. Яа, бүр тоглоод байна хүмүүс нь. Реакшн бүр аймшигтай ёо. Nice. Гараад дууссан байгаа. Тэгээд дараагийн хүүхдүүд маань ерөнхийдөө цугларсан байна. Гэхдээ холилдсон шиг боллоо. Зөндөө олон хүүхдүүд ирсэн. Ерөнхийдөө бол сэтгэл аягүй гоё байна. Баярлалаа хүүхдүүдээ. Болгоомжтой байгаарай. За баярлалаа. За ингээд манай хамгийн сүүлийн үзүүр ингээд дуусчлаа. За ямар вэ? Дуусах бүх ажлаа дуусгасан болохоор манай сэтгэл аймар гоё. Тийм амар амгалан гэж. За ашгүй дээ. Очоод амгалан. За та тэсээ кино үзсэн үү? За ямар байсан бэ? Сэтгэлээсээ хуваалцаарай. Аймар гоё, аймар. Аймар байсан. За Синарт кино гэдэг нэгтээ sub дараад тэгээд влог үзээрэй за. Тэнд байгаа шүү. Тэндээс хараарай. За тэгээд дараагийн уран бүтээлээрээ уулзацгаая. Баяртай. Болгоомжтой яваарай. За одоо л хоосорж байна доо. Хоосроод За ингээд сэтгэл тайвширлаа. Харин тэглээ. Сайн уу? Тийш дээ сүнсний тийш дээ. Би танаас айсан шүү дээ. Сүхбаатарын баруун урдын жаахан шарга центр. Одоо хамгийн сүүлийн үзүүр дууссан. Одоо сэтгэл ямар байна? Аягүй олон гэгээн муусай авч ирсэн тийм түүхэн театр байна. Алдартай тий бүр. Алдартай театр дээр бас уран бүтээлээ гаргаж байгаа нэр төрийн хэрэг байна. Хүүхдүүдийгээ бас энэ сайн сэтгэлийг сонсоод гоё урам зориг авлаа. Тэгээд маш их ядарч байна. Ядарсан ч гоё урамтай байна. Хүүхдүүдээс урам аваад. За бид тэд ингээд киногоор эндэрлэж явах хугацаанд царай энэ цэцэгний ард цэцэг байна. Ганц цэцэг байна. <laughs> Хөөрхөн байна уу? Будаггүй төрх нь бас хөөрхөн юм байна. Өглөө аймар ядраад нөгөө унгаас ирсэн. Шууд очоод бид тэд чинь юу влогоо хийх те. Очоод шууд бүгдээрээ аймар ядраад нүүр мүрээ цэвэрлжээл унтсан. Тэгээ өглөө ингээд нүүрээ будах гэсэн чинь нөгөө арьсаа жоохон амнаа гэж бодоод. Дандаа будагтай яваад байхаар. Аягүй хэцүү юм л ингээд нэг юм тороодож байгаа юм шиг. Тэгээд өнөөдөр арьсаа амнаа. Тэгэл одоо юм гээд яж байна. Тэгээд өнөөдөр бол бид хэдийн хувьд болохоор бас аягүй том ажил амжилт өдөр хэнтэй орно. Тэгээд хэнтэйдээ бас савнуудаа бас юмнуудаа зохицуулах хэрэгтэй. Тэгээд нөгөөдөр нь киногоо хийж гарна. Одоо хаана байгаа лээ? Одоо бид хэд Сүхбаатар аймгийн нөгөө Мини синемагийн мини синема яг 10 тэг тэгийн хажуу талд лаунжтай байна. Лаунжтай юм байна. Аягүй гоё Гоё тохилог юм байна тий. Цараа. Ийм гоё газар байна. Төрсөн өдөр хүүхдүүдийн төрсөн өдрийг тэмдэглэж болох юм байна тий. Тийм аягүй гоё санагдчих орчин ч гэсэн. Тэгээд одоо энэ бүгдээрээ өглөөний за бараг өдрийн цай ууж байна. Тэгээд шууд Сүхбаатар руу. Цараа гараад ирсэн. Манай пицца гараад ирлээ. Гоё юм ээ. За пицца идлээ. Сургуулийн сүнс. Аймшгийн үрэн сайхны кино. Бүх кино театрын дэлгэцнэ.